Jisoo тоглоогүй байсан бол би энийг бол хизээж үзэхгүй. Сайн уу, K-pop-ч Arukagi YouTube сувагт тавтай морил. За өнөөдөр 4 төрлийн сэргийн талаар ярилцсан. Тэр нь болохоор Хаасагийн Америкт хийж байгаа аялын тоглолтын талаар ярилцсан. За нөгөө Blackpink болон энэ тентхийн хамтлагийн бичлэгийг цацаад байгаа тэрнийг нууцлаг ажилтны талаар бас ярилцах болно. За тэгээ Baby Monster-ийн 1 жилийн баяр сая хэдхэн хоногийн өмнө болсон. Jisoo маань YouTube дээр тоглосон. Хин хүмүүс нэлээд жүжиглэлтээр нэлээд ам уутай байлээ. Тэгээ яагаад ийм ам уутай байгаа талаар бас ярилцах болно. За ингээд бичлэг эхлэхээс өмнө лайк дараарай, subscribe дараагүй бол subscribe дараарай. Өмнөх 7 хоногт гинтл бид хязгаарч харж байгаагүй Blackpink-ийн дебют үеийнхэн бичлэгнүүдийг амар их авсан. Одоо яг тэрний нэрийг ингээ хэлэхээр бас YouTube-с баандах магадлал амар өндөртэй байгаа. Тэрнтэй холбоотой ямар нэгэн мэдээлэл өтөрчтэй ингээд шууд автоматар устгаж байгаа учраас би тэр хүнийг нууцлаг итгээд гэж нэрлэе. Blackpink бүр Pink Punk эсвэл Baby Monster гэх нэрийн доор гих анх тим нэртэй гарах гэж байсан. Тэгээ бүр нийт 12 гишүүн байснаас шигшигдээд 9 гишүүн. Тэгээ дараа нь 7 гишүүн. Ингээд сүүлд бүр 5 гишүүн буюу JID-ийн Mionтэй 5 гишүүн. Тэгээ ингээд сүүлдээ бүр эцсийн хувилбар нь 4 гишүүн болж хувирсан билээ. Энийг бол ерөөхдөө бүгд мэдж байгаа. Маш олон бичлэгүүд цэцэгдсэн. Зарим олон нийт юу гэж шүүмжилсэн бэ гэхээр яна жоохон хүүхдүүд өсвөр насны хүүхдүүд ямар их хараал үг хэлдэг юм бэ? Ямар их тийм ёс бус үг хэлдэг юм бэ гэсэн тийм шүүмжлэлт авж байгаа. Тэн дээр нь болохоор ямар нэгэн дуун дээр болохоор ингээд жишээ нь хар хүнийг ингээд бүр амар тийм нөгөө нэг яг дуудаж болохгүй гаясаар нь тэр дуун дээр нь ингэж дуулж байгаа. N word буюу ёс бус үг хэллэг маш их ашиглаж байна гэсэн тийм зүйлүүд бас яриад байгаа. Тэрэндээ болохоор Blink-үүд бол сошиалос бол Blackpink-ийг өмөрж байгаа. За тэр нууцлаг итгээд чинь бүр YouTube-тэй, бас дээрээс нь Twitter-тэй, дээрээс нь Instagram хаягтай. Тэгээ Instagram хаягтай баг 1000 дагагч нэмэгдэх тутам маш их мэдээлэл хүргэн гэсэн тийм болцолтойгоор тэгээ story дээрээ маш олон тийм асуултанд хариулж байлээ. Яг нотлох баримтаа гарахгүй бол би нэг итгэхгүй байна. Тэгээд ер нь ойрын хэдэн өдөр тэрний storyг ингээд хяналт хийлээ, ингээд харлаа. Justin Bieber, Jungkook, Lisa гурав хамтарч дуу гаргана. Тэр дууг сонс гэсэн тийм хуурамч мэдээсэн. Oh my gosh, би зөв тийм итгэхгүй. JID-аас гарсан хуучин гэсэн сүүжийн одоо JID хамтлагтаа дургу, ялангуяа хамтлагийн ахлагч Suyeon-до дургу гэсэн тийм story хийцэмсэн. Oh my god. Тийм болохоор би бол тэр нууцлаг итгээдэд бүрэн 100% битгий итг гэж хэллээ. Баттай мэдээлэл баримттай тийм нүдэр харах тийм баталгаатай мэдээлэл гарахгүй л тэр сторийн хүүгэнд бол битгий итг. Угаасаа дийлэх амар худ харагдчихжээ. За дараагийн сэдв болохоор манай Хоосаа. Манай Хоосаа угаасаа Монголд ирэхээс өмнө Америк аялын тоглолтын тавд 0 хэдийнэ гарсан байсан. За тэгээд Америк дээр аялын тоглолтоо хийж исэн чинь нэг шүтэн биш чинь надтай гэрлээ гэж ойрлсон чинь би чамтай гэрлэхгүй би нөхөртэй гэж хэлсэн. Sorry. My husband. За тэр нөхөр нь юу вэ гэхээр Америкийн Tens мужийн Baki гэдэг нэлээд алдартай шатуун төвөг станцын супермаркет байсан юм аа. За яагаад ингэж хэлсэн бэ гэхээр угаасаа тэр супермаркет яг тухайн мужидаа бол Америкт нэлээд алдартай юм байлээ. Тэгээд дандаа хажуудаа шатуун төвөг станц. Тэгээд тэр супермаркет нь хоёулаа ингээ хосолсон байдаг. Тэгээд тийшээ очихоор бүх төрлийн бараанууд байдаг. Тэгээд маш сонголттой, тухтай. Тийм болохоор ерөөдөө өөрт нь маш их таалагдсан байлээ. Тэгээд гинт энийг ингээд миний нөхөр гээд хошигнчээ гэсэн байдлаар хошигнсан байгаа. Бас дээрээс нь шүтэн биш энгийн байгаа байдал нь маш их таалагддаг учраас хүмүүс ерөөдөө Мэри минь надтай гэрлээчтэй, Хоосаа надтай гэрлээчтэй гэж хэлдэг тийм бүр заншилтай болсон. Одоо Хойд Америкийн 4 мужид 4 муж буюу 4 хотод ерөөдөө бүх тасалбар нь зарагдаж дууссан байлээ. Монголд ерөөдөө Rostas гэдэг тоглолт хийсэн шүү дээ. Тэр чинь ерөөхдөө 88,000-аас 120,000 төгрөгийн үнийн тарифтай байсан. За Хоосаа бол Америкийн тоглолт дээрээ бол хамгийн хямдхан боломжийн тасалбар нь болохоор хамгийн багадаа 208,000 төгрөгийн үнийн дүнтэй байгаа. Тэр нь болохоор ерөөхдөө хойгоор суудлах гэсэн. Ууршлуул ингээд 300,000 400,000 олно. За VIP фэнүүдэд нь болохоор бүр 908,000 төгрөгийн үнэтэй тийм тасалбар зарагдаж байгаа юм билээ. Тийм үнэтэй тарифа өгдөг тийм алдартай Монголд ингэж ирж тоглолтоо хийсэнд би маш баярлж байна. Ерөөхдөө дэлхийн зах зээл нь болохоор иймэрхүү үнээр үнэлэгддэг тийм алдартан байгаа. Тэгээ Америкийн 4 мужид бүр аль хэдийн дөрвөлн дээр нь бүх тасалбар нь зарагдаад дууссан тийм мундаг уран бүтээлж байгаа.
За 4 төрлийн мэдээ хүргэе гэж бодож исэн чинь 5 дахь мэдээлэл бас нэмэгдсэн. За энэ болохоор чайн уу, найз охинтой болсон уу гэсэн тийм румор маш хүчээ авч байгаа. Энүүгийн төрсөн өдөр сая 3 сарын 30-нд болсон. Энүү ингээ сая 28-наас хүрж байгаа. Instagram дээр маш хөөрхөн тийм хөөр дүн зургууд хийсэн байсан. Удахгүй нэг хитэн IG аккаунтууд төрсөн өдрийн цуг тэмдэглэсэн мэт тийм саринцны гурван зураг ийсэн. Тэгээд яг ойртуулаад эсвэл томруулаад хальт харах юм бол нэрээ үнэхээр энүүтэй адилхан харагдаж байгаа. Энэ хоёр өөртөг юм болов уу гэсэн тийм цорхол бол нэлээд гарч байгаа. Би лав ерөөсөө итгэхгүй юм. За хандаа энэ зураг надад үнэхээр адилхан харагдчихсэн чинь ойртод харах юм бол эхлээд энүүгийн үндсэн Instagram-д хийсэн зураг нь болохоор тийм хүрэн өнгийн цамцтай байгаа. Гэтэл одоо энэ нэмэгтэйгийн төвөрсөн байгаа эрхтэй нь болохоор тийм хар өнгийн цамц юм өмссөн байгаа учраас хувцсны өнгө нь огт таарахгүй байна. Тийм болохоор энэ дээр эдит хийж болно. Энүүгийн өмссөн гүнжийн нөмрөөгийн титэм эдэр бол хүүхдийн тоглоом учраас энийг бол хаанаас авна? Мэдээж солонгостойгоо учраас солонгосоос шууд захиалаад авчрах боломжтой. Үнэхээр энүүтэй үерхдэг бол яагаад ийм ингэж public хаягн дээрээ ингэж эрсдэлд оруулан байж байн албаар ингэж нийтлэх үү. За тэгээ цаашаа явах юм бол за нохооны зураг байгаа. Энүүгийн тэжээдэг нохоо болон энэ зурган дээрээс адилхан тийм нохоо байгаа. Гэхдээ энэ нохооны үйлдвэрийн нэр нь болохоор Vision Friday гэдэг тийм нэртэй үйлдвэрийн нохоо бөгөөд дэлхийд даяар бүр нийт хэдэн зуун саяараа ингэж түгээмэл байдаг юм нохоо бөгөөд надад бүр хамгийн болоочтэй гэж бодчихсон зүйл болохоор электроны буудал дээр энүүтэй хамт байгаа тийм стори хийж байгаа мэн. Тэгээ энэ зураг бол бүр цэвэр эдит агаад тэ гүлчээлхөөд эдитлээд янзлаад ингээд юу баахан эффектүүд нэмээд би ч одоо бол энүүгээ хаанаас чарсан танигтайгаа байгаа шүү. Тэгээ өөр хит хитэн тийм инстаграмууд байсан. Гэхдээ үнэхээр тэд нар бол эдитийг бол сайн хийж илээ. Энүүгийн үндсэн инстаграм дээр нь баг зураг хийсэн мэт болгож байгаа тийм янз бүрийн зүйлүүд ийсэн. За дараагийн ярих зүйл маань болохоор Baby Monster 4 сарын 1-нд 1 жилийн өн баяраа тэмдэглэсэн билээ. 1 жилийн өн баяраараа шууд гинтийн бэлэг бариад шууд дамжуулт хийсэн байгаа. Солонгосны албартнууд ерөөхдөө бол Bubble, тэгээд Weavers, Instagram, YouTube-с ингээ гадна тиймэрхүү аппликейшн дээр амар идэвхтэй болон гишүүнчлэл нэмж авдсан байлээ. Тэгээд ерөнхийдөө бол хөгжим тоглоом тоглоод асуултанд хариулаад Monsters нартайгаа маш их баярлаа, маш их хайртай шүү гэдгээ бол бүх гишүүд нь мэдчихсэн байгаа. Аялын тоглолтын ерөнхийдөө дийлэх тасалбарууд нь бас зарагдаж дуусч байгаа юм билээ. Baby Monster-ын блогийг үзэж хахад би ахяаны бэлхүүсийг хараад бүр аймаа алмарчсан байхгүй юу. Яа тийм гоё бэлхүүстэй байдаг нууцын бий бол олсон. Манай хүн бараг өдөр болгон бэлтгэлийн зааланда маш их олон тоогоор гидсний таталт хийдэг юм байлээ. Өглөөний цагаа уугаад ингээд тогтмол ингээд шимт хичээлээ ингээд аваад тэгээд ерөөдөө бүжиг эхлэхээс өмнө бүжгийн бэлтгэл эхлэхээс өмнө маш их хэмжээний гидсний таталтыг олон хэлбэрээр нь хийдэг. 이분이 바로 우리 베이비 몬스터와 1년 동안 함께 우리 평생 동안 함께 해줄 몬스티 사랑해. За одоо хамгийн сүүлийн сэдв рүү орох чинь энийг нэлээд олон хүмүүс хүлээсэн байх. Jisoo гол дүрдэн тоосон New Utopia буюу тийм Inet Me sitcom зомби киноны талаар, зомбитой K-драмын талаар ярилцах болно. Би 3 сарын өмнө ерөөдөө энэ киног үзсний дараах тийм бах сэтгэлдээ хэлнэ гэж хэлжсэн. За энэ киног үзээд бас хэдэн 7 хоног өнгөрцөн байна. За гэвч ихний 2 анги гарсны дараа Солонгосын одоо 2 тийм зүйл хуваагдаад байгаа байхгүй юу? Гадаадын үзэгчид ерөөхдөө бол New Utopia-д нэлийн ам сайтай байгаа. Гэхдээ солонгочууд бол Jisoo бүр oh my god ямар муу жүжиглэлт юм бэ? Хоолны өнгө авахын малга тэр аялах бүр арай бишээ. Жүжиглэлт нь ерөөхдөө бол Snowdrop-аас ерөөсөө сайжраагүй байжтэй гэсэн тийм шүмж бол нилээд их аваад байгаа. Одоо гинт ингээ уйлаад гинт инээж байгаа нь ерөөсөө тэр кинонд зогцохгүй байна. Тэг кино үзэх сэтлийг бүр амар унтрааж байна. Кино руу ерөөсөө орч чадахгүй нэг гэсэн тийм шүүмжлэл бол хилээд илээ. Гадаадын үзэгчид буюу одоо гээл бид хит гээл бид нар болохоор ерөөхдөө бол нэлээд ам сатай. Snowdrop-аас бол дээшилсэн үнэхээр сайн жүжиглсэн байна гэж хэлж байлээ. Чин 8 ангитай K-драмчтай 2 дугаар бүлэг гараасай бүр үнэхээр хөгжилтэй юм аа. IMB буюу нөгөө нэг кино үнэлгээ өгдөг кино K-драмд үнэлгээ өгдөг үнэлгээний хуудсан дээр 6.7 авсан. Хэрвээ энэ New Utopia дээр Jisoo тоглоогүй байсан бол уушлаараа энийг баг би энийг бол хизээж үзэхгүй. Jisoo тоглоогүй байсан бол энэ кино баг энэ үнэлгээнүүдээс маш буурах байсан. Зарим жүжигчдийн сонголт тэг жүжиглж буй байдал яагаад тийм инээдтэй байдлыг сайн харуулж чадахгүй байсан. Юу үзэж вэ гэмээр тийм зүйл байсан. Гэхдээ эцэг Jisoo байсан учраас би үзэж дуусгасан. Хурцдмал байдал ерөөсөй байхгүй. Ерөнхийдөө энэ киноны гол агуулга зүгээр нэг ганцхан зүйл дээр тогтсож байгаа. Маш том төсөвтэй кино мөртлөө үзэгчид ерөөхдөө зомбины давалгаанаас залхсан уу яасан энэ кино ерөөхдөө нэлийн тийм амжилттай болоогүй гэхдээ бүр муу болоогүй дундуур яваад байгаа байхгүй юу. Мэргэжлийн комеди маягийн жүжигчдийг дунд нь ерөөхдөө холио сэлээд ингээд жоохон сэлгээний байлгах хэрэгтэй байсан. Funny байх үе дээр нь ерөөсөө
инээд хүрэхгүй байсан. Гэхдээ хурцлтэй зүйлүүд бол үнэхээр их байсан. Яг үнэнгээ хэлэхэд бол Жисүүгийн жүжиглэлт надад маш их таалагдсан. Жисүүгийн тэр ингээд уйлж байгаа найз залуутайгаа байгаа ингээд эргээд нийлж чадахгүй найз залуугаа тэмүүлж байгаа өөрийнхөө амийг хамгаалж байгаа бас дээрээс нь ингээд согтох үедээ согтоол тэгэл инех үедээ инээл уйлах үедээ уйлаад өөрийнхөө амийг ганцаархнаа ингээд зохицуулаад яваад хүн амьтантай амар эвтэй найртай байгаа юм жүжиглэлтийн байдлууд нь бол надад таалагдсан. Хэд хэдэн тийм киноны тийм сонин үйл явдлуудыг яри киноны хурцдмал байдал байхгүй гэж шүүмжилж байгаа. Кино шүүмжлэгчд. За тэр нь яг юу вэ гэхээр нэрээ киноны хамгийн гол зорилго нь бол Жисүү найз залуутаагаа нэлээд үерхчихсэн чинь найз залуу нь цэрэгт явахаар болдог байхгүй юу? Олигтой нөгөө нэг карьераа босгоогүй, ажлын карьер эдүүсээ босгоогүй учраас 1 жил 6 сар ингэж нөгөө нэг цэргийн албамд хашчих юм бол Жисүүг бас хид юм хүлээлгэх гэдэг нөгөө энэ хоёр ирээдүйд ерөөхдөө гэрлэх үгүйг ерөөсөө мэдхгүй тийм жоохон хосуудын гацалтын маягтай байдалтай ингэж цэрэгт явж исэн. Тэгээд ялангуяа ажлынхан хүмүүс нь болохоор яана найз залуу чинь чамтай гэрлэн гэсэн юм уу? Гэлэхгүй гэсэн биш үү? Түл чи яагаад тэрийг ингэ хүлээгээд байд юм бэ? Гэх маягтай байж байгаа. Тэр хоёрыг ерөөхдөө хооронд нь ингэж мууцалтуулаад ингэж холын зайн хүндээ харилцаанд ороод арга жоохон салах дээрээ тулаад за хоёлаа ингээд салъя гэд салгаа бийжсэн. За тэгээ яг салгаа бийжсэн чинь за ерөөсөө салж болохгүй мэнаа. Юутсэн юу цэргийнхэн бааз дээр нь очиод ерөөхдөө уулзъя гэд очих гэсэн чинь яг тэр үеэр ингээд зомби гараад ирэхгүй юу. Тэр хоёр ингээд уулзахын тулд голдоо уулзахын тулд ингээд бүх сад бишрэлийг ингээд давж тэгээд эцэст нь манай хоёр маань ингээд ирээдүйд ерөөхдөө хамтдаа байхаа нэлийн шийддэг тийм төрлийн кино. Энэс өөр хүчтэй том хурцдмал тийм гол зорилго гэдэг ах зүйл бол байхгүй. За тэгээд хоёр дахь шүүмжлээд байгаа зүйл нь болохоор бүл бүтэн 77 давхрын хамгийн орой дээр нь тийм цэргийн бааз байдаг заяа. За тэгээд тэн дээр нэг 12 цэрэг байгаа. Тэмүүтээ зөвхөн 77 давхар нь тэр цэргийн баазалд зориулсан ганцхан давхар. Бусад 76 давхар нь тэр чигтээ VIP буюу тийм luxury баян хүмүүс гэж хоол мол хийж чилвч копи мопи уудаг тийм чичид бодол байгаа байхгүй юу. Luxury тэр байгууллагын ажилчид нь одоо reception тэр 77 давхарт байгаа цэргүүтэй амар үзээ яддаг. Хувцс хонорыг хараад oh my god на хувцс хонор чи юу юм бэ? Ийм luxury газар та нар хизээж битгий яв. Өөр цахилгаан шатаар буу юм уу? Тэр цахилгаан шатаа нэвдэрсэн ч гэсэн засах бараг төсөн мөсөв гарахгүй. Жохон аймхаа байдлаар нэлээд харуулсан. Нэг эрд зоригтой хүчтэй эх орныхон төлөө байх хэвээр тийм цэргүүдийг маш их тийм аймхаа тэгээ ингээд хэцүү үед ингээд зомби гараад ирж байгаа үед ингээд яахаа ингээд мэдхгүй ингээд чичрээд бараг эмэгтэйчүүдээр бараг хамгаалуулахад байх тийм хэмжээний тийм жохон аймхаа тийм байдал оролцсон маань бас зэрэг хүмүүс бас жохон таалагдахгүй байсан. Ямар нэгэн хүнийг ингээд офт орно одоо ингээд 20-30 хүнийг ингээд хамгаалсан бүр хамгаалах гэж оролцсон тийм орлого бол ерөөсөй байхгүй. Чичид буудлын ажилчдын 2-3 хүнийг л тэгж хамгаалсан. Хит хитэн инээдтэй гой дөрүүд бол байсан. Жишээлбэл одоо Жисүүг ингээд ажлынхаа нэг залуу ингээд найрах гал гээл би хоёлаа ингээд болзын хоолнд орё гэсэн чинь үгүй би найз залуутай гэд найз залуугаа явлаа мавлаа гэсэн чинь за тэгвэл би хүргээд өгөө мөгөө гэж яхта зомбитой тараад айсандаа ингээд өмнөдөө шээж мэж байгаа хэсэг бол амар хөрхөн инээдтэй хит хитэн фаны хэсгүүд байсан. Одоо содон зүйлийн яриаг гэх юм бол тэр зомбинууд ингээд биеийн тасарсан ч гэсэн тархинд гэмтэхгүй мөртлөө биеийн тасарсан ч гэсэн ингээд амьдраад идэг мөлхөөж чамаагүй алхаач чамаагүй ингээд өөрийгөө чирээд чамаагүй амьдраад идэг бүр амар өөр гоё инээдтэй зүйл нь болохоор нэг 10 жилийн Yeshe 3 удаа илүү 4 удаа өгөөд ерөөсө тэнцээгүй нэг сурагч байдаг зомбид хазуулсан. Тэр бол үнэхээр инээдтэй байдлахад чадсан. Эргчийн үнэлөө ерөөсө зомбинууданд дайрдаггүй. Эсвэл ингээд хазуулчих юм бол арх угаад хурдан согтох хэрэгтэй. Хурдан согтох юм бол зомби болохгүй. Байнга согтуу байхгүй бол тэг ингээд архин сэргээд ингээд архин гарах юм бол зомби болж хувирдаг. Тийм сонин төрлийнх байд юм лээ. Жишээлбэл бусан дээр болохоор харахууд ингээд зомби нэр хардггүй штэ. Тэр бол үнэхээр амар шинэлэг шийдэл байсан. За жишээлбэл Kingdom дээр болохоор нар гарахаар зомбинууд ингээд цуцчихдээ штэ нарнаас амар айгаад. За яг тэрэн шиг саяных болохоор ингээд архичин. Үнэхээр ситком байдал нь гэдэг энэ дээр амар funny байж чадсан. Тэгээд ингээд согтох юм бол ингээд юу зомби хацахгүй юм биш гэдгийг ингээд олж илрүүлээ. Тэгээд ингээд бүжээсээ согтоо ингээд гүйж авах тэр хэсгүүд бүр амар хөөрхөн байсан. Тэгээд би энэ киног болохоор одоо үзээгүй бол үзэхээр бодж ивэл нэг дор ингээ бүх ангийн үзээрээ би 6 дугаар ангиас нэхлээд ерөнхийдөө амар хүлээлттэй болж эхэлсэн байхгүй юу. Зомбины тахал халдвар гарцсан үед ингээд бүр муу санаатай хүмүүс бас ингээ зүг зүгээр энгийн иргэдийг ингээд хохироогоод ингээд
галаад яваад тийм хэсгүүд байсан. Тэгээ жисүүд бас нэг эмэгтэй туссан чинь үндэ сүнс тусалсан байдаг. Тэгээд солонгос киноч ерөөхдөө жоохон сүнстэй холбоотой байдаг. Тэр хэсэг гаргаж ирсэн. Тэр хэсэг бас амар хөөрхөн байсан. Манай жисүү бол үнэхээр их зомби алсан. Тэгэд хамгийн эцэстээ ингээд энэ хоёр маань ингээд ерөөдөө хамт амьдрахаар ингээд шийдээд тэг би бинтээ эцэст ингээд уулзаж чадчихаа. Тэгэд уулзаж чадсныхаа дараа хин хідэн зомби алсан бэ гэдэг тийм оноо гарч ирдэг байхгүй гэсэн чинь манай найз залуу нь болохоор 5 зомби байл 9 зомби байсан баха 9 зомби гэсэн чинь манай жисүү 52 зомби алсан байдаг. Тэгээд ер нь үзсэн хүмүүс бас ямар сэтгэлдэлтэй байна. Манай Blackpink-ийн ингээ 3 гишүүн кинон тоглолоо. Тэгээд Jenny-г ерөөхдөө Idol гэдэг кинон дээр ерөөхдөө жоохон муу тоглосон гэж ярьдаг ч гэсэн үндэ шал өөр дүр бүтээгч жаахад Jenny-г анханаас нь үгүй чи зүгээр л хөөрхөн царайгаа гаргаад хэдхээ үг хэлээд суужий гэж анх найруулагч нь тэгсэн гэж анх ингээ Jenny шал өөр тийм киног жоохон эргүүлэх маягийн тийм дүртэй байсан ч гэсэн тийм байсан гэж анх. Жисүү бол дараагийн кинон дээрээ бас аль хэдийнэ ажиллаад одоо явж байгаа. Тэгээ би Rose-ыг маш сайн жүжиглэх ах гэж бодож байна. Тэгээ Rose-ыг бас жүжиглээсэ гэж бодож байна. Lisa ерөөхдөө цагаан бадантлын мухаа гэдэг тэр кинон дээрээс маш их сайн үнэлгээ авч байгаа юм билээ. Тэгээ хит хитэн нөө би одоорт үзег байгаа. Хит хитэн тэр дүрсүүдийг харахад нэрээ тэр нүд бүр үнэхээр жүжигчин шиг харагдчихлээ. Бас дараагийн аим шиг кинонд тоглохоор бас болж байгаа юм билээ. Тайландын нэг аимшиг ситком. Тэр үед бас нэрээ яг тийм аимшиг мөртлөө нийгмийн цувралыг ямар хувь байдаг талаар бас харъя гэж бодож байна. За ингээд бичлэгэн дууслаа. Бичлэгэн хүрээд дуусж байна. Бичлэгэн таалагдсан бол найзуудаа санал болгоорой. Бичлэгэн таалагдсан бол лайк, subscribe дараарай. Ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай.